Энэ усан үзмийн модыг хараа. Хараа ингээд ургацсан ш. Энэ харин их гоё нөмөрлөөд ингээд. Гэхдээ энэ бол бүр байшингийнхаа хундаам руу үндсэн орцсон их ойрхон тарьсан юм л да. Гэхдээ усан үзэн бол нэг их ус нэг шаарддаггүй болохоор ингээд тарьчихад болдог байх л та. За тэгсэн чинь энд модыг ингээд сайхан сандал хийгээд лагтцсан биш бүр. Цөлгүүр дээ лагта тэгээд ингээд натур сандал хийсэн шээ. Гадаа тавьчихсан байх төхөрхөн л юм би нэ. Ингээд тавьчихсан. Энэ болохоор арай энэ цонхныхаа гадна талаар ингээд мод нь хаалт хийчих чинь гүйдэг гүйдэг цонхны хаалт байна энэ хараа. Дээрээ ийм дугуйтай. Тэгээд ингээ гүүгээд цонхоо наран мар тэрс хамгаалсан энэ гэхдээ гараж байна л да. Гаражны тэтгэлийн цонхоо хамгаалсан байна. Ийм хайрцаг хийгээд ногоо тарихад хараа. Энэ доор нь ингээд төлөөнийхөө моднуудыг хийгээл тэгэл дээр нь мөчөр чичир доор нь тийм юмнууд хийгээл тэгэл шоргоо хийгээд тэгээд ингээд тарчин энэ ингээд дурандаа тарж байгаа гинэ. Салат тарьсан байна энэ рүү. Тэгээд ингээд жоохон бүр дүүртэн шороо хийхгүй ингээд юмар бүтээчих чинь зүгээр юм биш тарина. Хараа. Хөрхи. Мангар байна. Сонгон байна. Гүзээлцгэн байна. Ингээ хөрхэн тарчиж энэ их зүгээр энэ хараа өндөр хайрцаг гэж байна. Хараа хямрын дарцаг хийсгцэн хайлаа шүү дээ. Манайхан манайхан нэг юм дарцаг хий. Энд чи яг нөгөө морь сортой юм. Хямрын дарцаг хийсгцэн байна. Хөө энэ ямар гоё юм бэ? Энэ нөгөө алтан бороо гээд шар цэцэг гардгийн алтан бороо гээд би энэний өрөө өгчээсэн тэр мод байна. Тэр модны өрөө. Хамар хавар хамгийн эрт цэцгэлдэг сахиур амь цэцгэлсэн хараа. Хөөрхөн. Хайр юм хайр юм нэр. Ийм гоё юм. Цэцгэлцсэнийг харах чи яасан гоё. За энэ галт бор битүү цэцгэлцсэн байна. Оо бас. Энэ хараа алимны модны цэцгэн унаад ингээд алим нь гараад ирчихсэн. Цагаан цэцгэн унаад тэгээд ингээд алим нь гараад ирсэн. Сайн харагдах нь. Хараа. Цэцгэн дөнгөж хатаад зарим газар бол унаагүй байж. За энэ алимны модыг хараа. Цэцгэн дөнгөж одоо унж байна. Энэ гэхдээ жоохон оройн сорт байж магадгүй. Орой жимсээ өгдөг сорт. Цэцэгтэйгээ байж нүр. За юм гоё байна. Алимны мод. Энэ бас алимны мод байна. Улаан алим юм шиг байна. За энэ бүр оройтж өгдөг оройн сортны алимны мод байна. Хараа одоо цэцгэлж байна. Битүү цэцгэлцэн гоё байж. Хөрхөө. За ингээд нөгөө тосгонуудынхаа хаашаа явах километртэй нь ингээд нэрийг өчч нэгнийх Сайхан. Хэдэн километр яваа хөрхнөө эндээс айл зүг рүү явах нь гэдгийг ингэ бичээтэй. За, тэр баяртай. Нөгөө хоёр оройн алхалт хийж.